За баярлалаа. Манай улсын их хурал нэг зөв зөвхөн тогтоол батлан гаргасан. Энэ бол хүнсний хангам аюулгүй байдлын тухай 36 дугаар тогтоол. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, хийж чадаж байгаа чадах зүйлээ дотоодоо сангах ийм бодлого үүхэ тогтоолыг батлан гаргасан. Энэ тогтоолын дагуу одоо өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуйн хүнсний үйлдвэрлэл эрхэлдэг компаниудад 700 тэрбум төгрөгийн 5-6% үнэтэй зээл олгогдоод байна. Зөвхөн зээл олгосноор энэ асуудлыг шийдэхгүй. Хамгийн гол нь баялаг бүтээгчдэд маань хэлж байна. Гэхдээ бид нэр бараа бүтээгдэхүүн үйлдвэрсэн бүтээгдэхүүн борлуулахад одоо бидэнд бас төрийн хамгаалт хэрэгтэй байна. Гаднаас нэмүүлдэг шингэсэн бүтээгдэхүүн гаднаас орж ирээд цогцолтод оруулаад байх юм а. Энэ дээр одоо 5% татвар үнэхээр хамгаалт болж чадахгүйг анхаарч үзээшээ хэлж байгаа юм. Тийм ч учраас засгийн гадраар дамжаад хэлцэгдээд их хурлд руу импортын татварын асуудал орноо. Гэхдээ гинтхэн одоо бүхний үнэнд нөлөөлчхөөр импортын татварыг огцом тавихгүй. Одоо байгаа 5% татварыг жилдээ 5-5% нэмээд 26 онгод 20% төрөхээр Дэлхийн худалдааны байгууллагын өмнө авсан үүрэг амлалтынхаа хүрээнд нэмэгдүүлж 50. Тэгэхгүй зүгээр хөнгөлтэй зээл өгөөд энэ хоёр том үйлдвэрлэгчийн өмнө болоод одоо үнэхээр манай үйлдвэрлэгчд болоод 5% татвар хамгаалт болж үнэхээр чадахгүй. А бид нар бол одоо тэр цагаан будаа ургамлын дос эсэн чихэр гээд хийж үйлдвэрлэж чадахгүй ойрын хугацаанд тийм юмнуудыг татвар тавиад яах юм? Өнөөдөр бас нэг тариалангийн сэргэлтийн жил болгож 23 оны зарласан бас төрийн бодлого энэ шийдвэрийн үр дүнд одоо хүнсний ногоо ихэд 85% анх удаа хангаад шүү дээ. 85%. Иршил 90-100% хангана. Яг л иймэрхүү хангаж байгаа хангамжтай ийм хүнсний ногоо болон хүнсний зүйлүүд дээр одоо үлчсэн татвар тавих юм а гэдгийг бас хэлэх байна. А тэгэтэл одоо зарим хүмүүс улс төржүүлээд төрийн өндөр албан тушаал хашижсэн хүн одоо юмний өмнө өсөх нь татвар тавих нь гэж зориуд улс төржүүлээд ингээд над руу яамруу ингээд хамцсан юм бичээд ах юм. Гэхдээ бид алхим болон гадагшаа хямдын гэд 5-10% хямдыг одоо гаднаас авах юм бэ. Төгрөгөөр авдаг бол хямдын авах нь зөв. Дандаа валютаар авдаг. Валютны ханш нь жил болгон өсөөд мөнгөний ханш унгааж яадаг. Валютын ханш нь уургийн моршиг, уралдааны моршиг зогч яадаг. Бид энэ 30 жилд үндсэндээ хэрэглээний орон болсон байхгүй, үйлдвэрлэгч биш. Ард иргэдэд одоо халамж биш. Ажлын байр хэрэгтэй байна. Лангуу биш. Үйлдвэрлэл хэрэгтэй. Бид чадах зүйлээ, чадаж байсан зүйлээ төр бодлогоор одоо дэмжих ёстой. Тэгвэл импортын айлын татрыг бид ухаалаг үлчсэн байдлаар хангамжтайгаа үйлдвэрлэл тавина гэдэг нөхцөлдөө бас хэлье. Тэгээд энэ орж ирэхэд та бүхэн мас дэмжээрэй гэдгийг бас хэлэх байна. А түүнээс гадна сая Ганбаатар гишүүн тэр гадаа ордын гадаа зогсож байгаа эмгтэн талаар ярилаа. Би бас яг өөртөө ч адилхан хилэмгдээд тохирсон байх гээд 4-5 удаа уулцсан. 5 хоногийн өмнө хүртэл уулцсан. А энэ хүн бол энэ үед биш хэд одоо 2-3 жилийн өмнө би хохирсон. Мах гадагшаа экспортод гарах гэж хохирсон гэж ярьдаг. А тэр хохирлынхаа хэмжээг бол хэлтгүү. А яг ажлын эс гараад яамнаас хүмүүс ажилласан өөрийн гэсэн үйлдвэр байхгүй, агуулх байхгүй, мах байхгүй. Тухайн үед нь мэд сайхан сайд маха талбай дээр асгаж өгөхт нь бас 15 контейнерийг тэр өөрийнх нь ч юм уу тэр хятадуудынх нь ч юм уу хамт ажилладаг 15 контейнер махыг нь бол гаргаж өгч ирсэн юм билээ. Ковата компани нэр дээр. Тэгээд чи хогёрсон бол шүүхтээ өгөө. Шүүхэд өгөхгүйгээр ингээ 9-10 тэрбум нэхмлээд явдаг ийм энийг гарах боломжгүй шлэ гэж хэлдэг байхгүй юу? Шүүхэд өгдөггүй. Ингээд одоо учир битүүлэг шаардлага тавиад ингээд зогсоод байгаа. Энэ дээр бас эмгтэй гişүүд маань бас сайн хэллээ. Тэгэхээр бол хуультай орон хуулийн дагуу хаал энэ одоо шүүхээр явж шийдэгдэх асуудал шттэ. Тэгэхээр хохироос юм бол байхгүй мөлий урд өмнө бол яамны зүгээс л бол.
За энэ ергийн нэг цэцэгтэй холбоотой асуудал бол энэ мах бэлтгэлтэй холбоотой. Нөгөө эмээлтийн махны үйлдвэрүүдэд нөгөө тусгай зөвшөөрөлгүй мах нийлүүлж байгаа. Тэгэл тэрэн дээр мэрэгжлийн хяналт энэ төр ороод хууль зүйр зүйлдэл гээл ингээд юм асуудал үүссэн байна. Тэгэхээр одоо хуулийн дагуу явах бас биш. За бодлогын сайд бол тодорхой хариулт өглөө.